За, одоо ингээд PUBG тоглохоор болно өнөөдөр. За, 53 секундын дотор юм. За, эхлэхээрээ. Яа, сүхээ 1 2 33 гэж шүү дээ. Би тэрнийг дагаж буухгүй. Би Починки дээр буuna. Энийг болиул л та. Өө. За, мэдэхгүй ямар тай март. Одоо хэдүүлээ Починки дээр буугаад байлдаж эхэлье. Энэ яа арилахгүй юм ш. Аа. Тийм ээ, арилгасан. Йоо, 2 3 хүн буусан биз тэн доор. Өөр хүн бууж ийн үү? Өөр хүн ямар тач буугаагүй юм байна. Ямар тач 3 хүн буусан байна. Яа. Хажуу талд нэг 3 хүн бууж гуулаа. Подоо 3 хүн үү гэдэг юм. Сомын анхны хоолны тулаанаар 6 дугаар ангидаа хийснээс хойш аавынхаа нэг ч удаа ялж үзээгүй. Энэ удаа тэр шалжих нуур гахай махтай. Йоо, буу гар буунаас өөр өө ийм юм олдоно гэж энэ санах байд. Нойргүй шөнийн ядаргааг арчиж хаягшиг. Нууц нь харин нэг энгийн. Сомо будаа аяланы шүүсээр чанажээ. Харин одоо Сомогийн ав. Бүгд түүний хоолыг янзгаардаар хүлээн. Тэр бол яагаад тэгсэн бэ? Йоо, юу вэ? Йоо. Тэр тэнвээ далайд байцааг байхгүй халуун малгай гаргасан байна. Дээрээс нь халуун ногоон тос, Тийм ээ. цагаан гамын хослол биеийг дотроос нь булаацалдана. За, энийг авчи. Яг л залуу насаа эргүүлэн ирсэн мэт. Нохой байж ийм юм гаргаж чадсан нь би гайхалтай гэж хэлж харанхуй тавьж чадсангүй. АК шүү дээ. АК-гаар сэлжээ. Хэрэггүй юмнуудаа болиулахгүй. Йоо, ямар их цус сассан юм бэ байна чинь. Подын пэйж бас хүний их цус сасаад ах юм. Дэвтэр дээрх 489 гэсэн ялагдлаа 496 гэж тэмдэглэв гэж. Гэхдээ тэр гүнэрсэнгүй. Сатраа охин түүнийг хараад илүү их хичээхээр шийдэв. Тэр Сомогийн аав ирсэн шимийг хэн ч мэдээгүй. Дотор байрны үлдсэн гишүүд Сомогийн аавтай салах эсэхийг чадан мэдээ Сомо аав. Өнөө бурхан хэлсэн маань шүтэн өчгөө гэж. Гэхдээ сэсгээр эмээ Сомо аав нь чамд үг дамжуулсан. Гэртээ хааяа харьж хоолны газартаа агаар оруулж байгаарай гэж хэлсэн гэдэг. Гунигтай нүдээр харна. Арай л их цус багасж байна. Өөрөө гараад ир дээ. Хүн ёстой танд гарсан боломж тэр чигтээ бужигнаж танайхыг санаанд өглөө. Хоол хүргээд өгөөч гэж шийдэл. Сомо ч хоолны газраа түр нээж хүн болгонд үйлчилдэг. Гэхдээ тэднийг байхгүй хоримох боломж байдал хий үзэгдлийн ган шиг хоосон болжээ. Хажууд нь Хаана яваад байгаа? Дотор нь тархианы газар нийлцсэн байв. Ганц тэр гоё савлгаатай болохоор зурагтаар хүртэл гарч 10-аас 10 манах авчээ. Гэхдээ Сомо гүйж өгсөнгүй. Тэднийг гүйцэхээр шинэ жор гаргаж боломжоо аврахаар шийдэн. Өө, сугаа. Яасан бэ сугаа? Юу ийм 466. Гэхдээ хоёр охин нэрээ Сомодоо хардаад бөөн сул. Ямартай ч тэд эхлээд өрсөлдөгчийнхээ Энэ чи ийм бага сумтай юм уу? Бүли бүли. Үнэхээр хэдсэн даруйд шаршаасан тос зөөлхөн тархи намайг АК-ныхаа оронд сэлж тийм үү? Тэгэл та АК-ныхаа оронд сэл. Өө, биш ээ. M466. За, ёо ёо. Сун нөхгүй бол нэрээ баларлаа шүү. Арай өөр мах хэрэглэх үү ч гэж бодож үзлээ. Даанч элэгтэй санаа олдсонгүй. Гэхдээ туршилтын тулай худалдааны гудамж нэр хийж чадах онцлогтой хоол байвал Энийг гэж хэлдэг. За ёо ёо. Тэрээр бодоод үзэх юм бол зүгээр сурагчид яарч явах хүмүүс олон байдаг. Энэ машин олддоггүй. Тийм шүү дээ. Яагаад энийг бодсонгүй вэ гэдэг. Харин энэ үеэр эзэн эмэгтэй хэн үл мэдэгдэх нууц 77 хүн болсон шүү дээ. Карагээг ямар үед идэхэд хамгийн амттай байдаг вэ? Тиймээс самаа алхаар хэмтлэг караги хэлэл. Е машин. Нөгөө талд үзэн авгаа бүр өөртөө бардаа энэ худалдааны Энэ гар буунаар ямар хэрэг байх юм? Харин энэ үеэр самаа эхний туршилтаа хийдэг. Давтамж самаагийн хүүхдүүдэд тал дахь каритэй караги, хайсан хэсэгтэй караги. Наад зундлаг чинь тахрыг хүн тагастай байсан үү? Тэгэхээр тахрыг бас тэр дахиад эсгэж Хаашаа хөдөлээ? Йоо юм арж байгаа чинь. Тэгээд хэдүүлээ ката катка гэдэг тэр чи. Жатка гэнэ гатка ч лөө жатка ч тэр нэр чи. Marked a location. Бүхэл гудамжны хот гэж ганц шинийн бүтээн байв. Худалдан сан нар эзэн аваад карагегээ авсан. Эзэн аваач хамтлаа ажиллав. Хойш ухраа. Чинс гаръя. Цэвэр машин орхиод буулаа. Гэхдээ эзэн авгаан бизнес донтолтонд орсон нь нэг хүний чихэнд хүрдэг. Өнөө худалдааны зүсэл хийгээд байсан гар. Үнэндээ Элит 19 дугаар суудал 500 гаруй сүлжээ рестораныг ажиллаж хүргэсэн алхимчгийн хочтой Эцуя эзэн байв. Энийг бол энэ ямар тэнэг харагддаг юм. Чамайг номрын сонгон шалгаруулалтанд тулаанд дуудаж байна гэхэд тэрээр номрын сонгон шалгаруулалтын дүрмэнд Энд дээр чи ямар лайт notification ирдэг юм бэ? Явсаар эцэст нь хоёр хүн тулна гэсэн үг. Эхнийх нь бол Кари. Аав нь самад би залуудаа нэг охиныг харж ханддаг байсан. Танай сургуулиудаа багшилж байгаа сурагтай. Тэр Кари чамайг харж хандах байх гэсэн юм байна л даа. Манай хүн ч гоётой татсан биш шууд л Болиулчихгүй юу да тэгээд. Аав минь Карины мэргэжилтэнд бага байхдаа туршсан хоолнуудаа идүүлээд үүлийг нь үздэг бүр уйлуулж байсан гэнэ. Гэхдээ тэнд өөр нэг нууцлаг залуу байлаа. Хийж байгаа хоолоо харах ч шаардлагагүй. Дан үнэрлээд л юу хийхээ мэддэг. Бид нар ч 10 дахин хүчтэй үнэр ялгаруулдаг л гэнэ. Халуун намайг шарахаар хоол зөвхөн амттай болдог л гэнэ. Яалтчгүй хоолнд үнэр маш чухал. Энэ нууцлаг залуу ч сонгон шалгаруулалтанд орно гэнэ. Тэгэхээр яалтчгүй тэр хамгийн хүнд өрсөлдөж Энд чи ер нь юу хүн байд юм уу ер нь? Хогшин юмнууд байд юм би. Машинаа тэнд ингээд унагаачихсан. Машингаа одоо яах юм? 8 8x одоо яах юм? Итали хрүүдийн нэг дээрлэхүү шар түрэг тал руу авсан бол дүү нь Японд олдоно. А энэ бол эмэгтэй хүн эр хүнээс илүү зорилготой хятад хоолны газрын охин. Тэр эцгийнхээ хоолны газрын Багасгаад үзэж эхэлтэй наатаа бичлэг хийж. Би түүнийг яаж ирээд хөө гэхийг сонсч л тэр. Тэгээд өөрийгөө бэлдэж ил тэргүүлэхийг зорж байв. Аа энэ бол бурхны хэлтэй гар гэхэд дунсан шалам шиг гар. Юу мэ? 74 болсон шүү дээ. Манай нэг 3 4 хэд ч л одоо сугараад нэг юм. Тэн тийм амар их юм боо мó. Дугуй байсан бол унаад явах гэсэн. Бас байлдаж штэ бас л. Анзаарахгүй л хаанаас ч хамаагүй гараад ирчих магадахаар л биш. Нэг талаар энд гарсан хүмүүс Нацуки академийн 92 дугаар үеийн түүхийг бүтээнэ гэсэн үг. Бас энэ номрын шалгаруулалтанд орсон хүмүүс элит 10-ын байр сууринд орох хамгийн магадлалтай байдаг гэнэ. Ард мараар гарч ирэх үү дээ. Араа хамгаалж авахгүй бол аюултай юм бэ. Энэ бол А хэсгийн гол шүүгч Каригийн хатан хаан. Харин Би хэсгийн гол Йоо ямар амар будаж байсан ш. Бучу Зүгээр хорхироод унтчихвал яах вэ? Хүүе яах юм гэтэл нүдээ нээгээд таниггүй юм байна. Яг гайхамшигтай үйл байна. Харин одоо нөгөө танил шижээ. Хүмүүс бол хөдөлгөөнтэй санаа алдсан. Гэхдээ цаа чинь асар том загасыг дүүжилсэн байдаг за. Гаднах харснаас. Хоёр муу суга чинь алах гэсэн айж байна. Феминистийг аврахын тулд хичээсэй. Одоо цагт бид нар ганцаараа том засгийг хормын зуур хичээд бүгдийг нь хаашруулна. Мэрэ өмнө Итали эхрүүдийн түүнд бэлтгэл хийсээр байгаад гэсэн маясыг бүү мэд. Том тодорхой болсон байдаг за. За би чам. Ямар тач амжилгааны цаг боллоо. Энэ хэсгийн гол хэрэгц бол Карригийн халуун хааны эхэр. Бид нар зүгээр нэг гариг магтаж сайн байна гэж байснаас зөвхөн 3 он огчтгаас. Машина хаана тавьчих хурж ирээд надтай байлдаад байгаа. Олон хүн урьсан ч одоо хүртэл авсан хүн гарсангүй. Гэтэл өнөө шулам чинь танхимаар дүүрэн тархсан өмөхийн амьттай хоол байсан үү? Энэ бол лакса. Өмнөд Азиас гаралтай онцгой хоол. Хар өнгө нь 8 алжаас өмөхийн өнөр нь хацран шаруу тавстайс авснаас болжээ. Эхэндээ шүүгчид ямар юм хийхэд ирэв чи гэж уурласан ч тэр хатуу маань гүйлж өгсөөр дарамтай ч цуцаасаа. Гэхдээ шууд дарамтагч ном зэрэг багтаад ирээд хэрэгтэй за гарахад 59 хүн болсон байна. Үнэхээр шулам 84 оноо авна. Дараагийнхаа түүний өрсөлдөгч нь Бурхны туслах. Энэ хоёр чинь 3x ойроор хараад. Энэ нь Бурхны хэлтэнд туслах болж Энийгээ ер нь 3x биш энийг болгочих л. Йоо ингээл байлдчих л та. Шулмын карриг идсэний дараа бүх карри амтгүй санагдах юм байна. Яг л хараа шиг. Гэхдээ Бурхны хэлийн туслахын хоол бол эмчилгээний карри. Үүнийг идсэн ч бол хувиар хичээсэн билээ. Түүн Бурхны хэлийн туслах 92 оноо авч нэгдүгээр байранд жагслаа. Гэхдээ өнөө шулам чинь туслах болж 59 хүн хэвээрээ л байна. Сая техникийн саатал гарлаа. Тэгээд яаж ч хүн олдохгүй маа. Машин. Хаана вэ? Нэг рүү чи. Улаан зальыг чанасан шүүс дээр элдэв янзын унтлаж хийж төлөх нутгийнхаа усан дэлгэрэлсэн хөрөнгөөр гурилаа элсгэжээ. Ийнхүү Япон карри Мо бод чи яах гээд байгаа юм? Харин дараагийнх нь Наполитан вермичели шиг харагдавч сайн харвал орцууд нь огт өөр. Шүүгчид ч гаднах утсан дээр нь голоо орно. Гэхдээ лавталсныхаа дараа маханд тэгтээж болгосон шүүс, Токаи бүс нутагт үйлдвэрлэдэг тамари сой соус, нислэгийн төгс цэцлэг нь гарахаар гарсангүй. Донтолмоор гайхамшигтай амтанд нь шууд л 90 оноо өгчдөг. Ингэснээр тэр дүүгээ даван гарч хоёрдугаар байрлал дэвшинэ. Гэхдээ удалгүй цагаан үст гарч ирдэг. За чинийг сонин ногоон гэрц залсан хүмүүс хоол тавьчихдаг за. Түрүү чинь би дув шивтэй байсан шүүгчид бүхий чимээгүй. Гол нь бүхий л хоол нь Нэг бүр байхгүй болсон юм шүү дээ. Тоглоомоос бараг гарчихсан юм шүү. Харин шүүгчдийг хэлэх үггүй болгосноор бараг л төгс. Тэгж л дараа сугууд бол тэгнэ л дээ. Тэр нэгт очлоо. Харин хамгийн сүүлд мартагдсан байсан сандран охин гарна. Тэр загасчдын Хурдан суу. Загасны элэгтэй Добу жиру карриг хийжээ. Босгоныхон хүмүүс ч түүнийг дэмжихэд илэрхийлсэн. Энэ загасны элгийг няцартал нь хутган шарж, дээрээс нь мисо болон сакены ус дээр карригийн суурь бичдэг. Сандран охин өндөр элдэв амтлагч нэмж мөн сайхан амтыг гаргажээ. Энэ хоол нь хамгийн сайхан хамгийн сайн мэдрэмжийг гаргаж өгсөн хоол байв. Сандран охин өөрсдийн төрсөн нутгийнхаа онцлог зэрэг хүмүүсээ нийлүүлэхийн тулд ийм хоол хийсэн байна. Яг үнэндээ цаа чинь босгоныхоо бүх хүмүүс Шмөргийн. сонгоод ирсэн гэнэ. Та бүхэндээ байсан гэж айж нойргүй хонож ирсэн. Гэхдээ тэр бүхэн богдолтой охин тэр 88 оноо авч ирээ. Ийнхүү Сандран охин нэгдүгээр байранд орж асар бусдад өөрийнхөө хэр хүчтэй оролцогч гэдгээ харуулад үзлээ. Харин энэ үеэр А хэсгийн шүүс маш хатуу явагдаж байсан. Гол шүүгч Карригийн хатан хаан бүх хүнд цэг оноо өгч. Би л алахгүй бол эд нар ингээд давраад идэх байхгүй. Бүх зүйл өөрчлөгдлөө. Карригийн хатан хаан түүний харчийг амсаж үзээд яг л ойд байгаа мэт мэдрэмж авч. Йоо 4x ээж. Яг 4x-ээр чи яах вэ? Я байгас байлгаж л бай. Дараа хэрэг болох гэж байж бод. Энэ 4x байсан ч бараг онох юм дөө бараг. Цагаан үсэнд нь байх өөрийнхөө хамтрагчаа гэж танилцуулж байсан. Би онодог юм бэл. Хурдан суу. 3 хаяж юу? Суу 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 суу. Суугаад тахтай. Энэ China mine Quest Chi Hair гэнэ. Ямар тэнэг нэртэй байгаагүй. Арай л тэнэг нэртэй гэвэ. Надан Singh. Йоо, хэтэрхий хурдан явуулсан чи ингээ осолдчихлоо. Ийхүү тэр 86 оноо авч хоёр дахь байранд орлоо. Дараагийн оролцогч бол Ягаа байсан. Түүнийг харин маш энгийн харагддаг ч энэ харин тусгаалan нүүрсээр эсгэсэн наатан мэргэсэн байдаг. Гэхдээ энэ дунд болон нууц орчин эсэхлэн шарх үрцэн суусан. Энэ нь глютамины хүчлийн өндөр. Йоо ёо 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 ёо. Болгож нэмэгдүүлсэн байна. Ийхүү тэр 86 оноо авч махны мастертай Йоо. Өндөр оноонууд дараалан гарч ирсээр үзэгчид дараагийн оролцогчийг амьсгаа даран хүлээв. Дараагийн хүн бол Дугуй шил. Дөрөв лүү явах хэрэгтэй. Гоймонтой хоолойтой за. Түүчид хариугаа хэлэх ёстой. Дөрөв хайчих гээд яваад байгаа. Аа, тийш. Йоо, man. Кориандрын өнтгөн шөлийг хөнгөн болгосон байна. Мөн тэр эрт нөхрийн нөөгийг орчин үеийн дүүрдэг яамтай хослуулж байдаг. Хэдий түүнд төрсөн хооллолоо байсан хангалттай эсвэл тэжээлэх байх ч гэсэн үзлээр үүнийг нөхөж албаны профессор эрх ачийг авсан билээ. Тийхүү 88 оноо авч хоёр дахь байранд орлоо. Харин дараагийн хүнийг харийн онол 50 метрчэгтэн хүргэв. Тэр бол шүү. Бүх орцнуудад ч боловсрол. Йоо. Машин жолоодно гэдэг чинь юм бол урлаг байхгүй да. Над шиг ингэж мөргөж болохгүй шүү. Энэ хамгийн минь ухаа явцсан байна л та. Олигтой ухахаар юм байхгүй минь. Явъя. Гурваа. Энэ гурав яах гээд байгаа юм? Дэлтлээ алчих юм. Урд нь суу даа. Дэлтлээ ална шүү. Чи юунуудад азтай байлаа. Өө, чи машин барихгүй штэ. Дэлблүүл элүү. Гэхдээ би панарч яах гээд байгаа юм? Энийг панаа зүгээр шууд шидчихье л да. Пан. Ингээд машин дотроос энийг боддог гэсэн бол биш. Би энийг шидэж үзье за юу. Тэгээ энэ ямар ч хэрэггүй. Шээ. Аа, энэ нь ингээд сануулга өгөх хэрэгтэй байхгүй. Энд тэгэхгүй бол ингээд арай байгаа байхгүй. Яаж жолоодохоор ингэж машин барьд юм бэ чи? Энэ нэрээ суг энэ Хятад юм уу? Солонгос юм уу? Ирланд юм уу? Мэдэхгүй ямар ч л нэг улсын сонин хүн байна. Жолоо барьж чадахгүй. Яг бас барьж гинэ барьж гинэ. Яг үгүй бас барьж шít. Юу болтноо. Йоо, энэ ямар тэнэг хог вэ? Би бууя. Тэнэгэ. Би буулаа. Ганцаараа яваарай. Суугаа. Харин үүнийг харсан бурхныг хэлдэг. Тогоочийн хувьд бүтэлгүйтэл гэдэг өшөөж боломгүй зүйл гэж хэлж байсан үгүйгээ санан гэжлээ. Будилтын оноо өгөх цаг боллоо. Йоо, тэнэг хогч. Намайг энд үлдээчхээд яваад өгөх юм. Ямар сонин гар вэ? Надгүйгээр байх юм байлгүй. Байж би энийг шидэхгүй. Ундаанаас 2 3 балгаж. Тойрог ирж гинүү? Ирж штэ. Хурдан яв л даа. Аа, хурдан явд юм бэ. Дахиад уу. боллоо. Сама маань харин дээвэр дээр Сандрын охинтой ярилцаж зогсно. Сандрын охин, би чиний ачаалалд хүрсэн гэхэд Сама, чи өөрөө л хэлсэн штэ. Чиний хоол татан мэдрэмж. Би өөр ингэсэн машинтай боллоо. Тэрнтэй дахиж явахгүй. Гэхдээ энийг Ямар нууцаар танаа харж тийм нэг Харин удалгүй stupid юм байна. Хажуу энд нэг машин явж өө энэ шүү дээ. Араас нь дагаад алах гэж үзэв. Үхчихвэл яана. Араас нь дагаад за үхэхгүй байхаа. Үхэхгүй байхыг л найдъя да. Үхвэл та нар хариуц. Үхэхгүй байвал би хариуцъя. Йоо, мөргөөл алчихчих би бол. Хүү дахиад алчлаа. Ямар хүн нь буудаад байгаа. Нэг суган л буудаад байгаа байлгүй дээ бодвол. Яаж яхад намайг онохгүй маа. Онохгүй ээж над руу буудаж яадын та нар та гэж та нар л ахгүй да. Энэ суганууд нээрээ онохгүй ээж нээрээ хүн рүү буудна нээрээ. Шив шиг юм аа нээрээ. Е, энд машин ирж байна. Е гэснээс морьтой л хүн явж исэн шүү дээ. Онооч ээ сугаа. Морьтой явдаг сугууд хаанаас буудаад байгаа сугаа. Йоо ёо ёо ёо. Үхлээ яг. Хэдэн талаас пуйлдаад ах юм. Битгий пуйлдаад байл да. Сугуудаа. Барахгүй байж битгий пуйлдэж юм мэдөө. Эн чинь бол ингээд муу сугууд л ингэж пуйлддэг байхгүй юу? Одоо энэгээр орж ирнэ гэж би мэдээд байгаа байхгүй юу? Яг л энэгээр орж ирнэ. Орж ирвэл би шууд буудна. Яг л орж ирнэ. Энд яваад байгаа байхгүй юу? Насах чинь. Энэ суг яах гээд байгаа юм бэ? Буугаад алчий. Дээшээ гараад ирвэл гараад ирсэн шиг гараад ир. Чи үл харилцах юм та нар. Хаана хаагуур юу хийгээ яваад байгаа юм бэ? Яа. Скинтэй мөртлөө л үхээд юм та нар одоо. Хүн юм уу, под юм уу ер нь? Аргагүй л аймар юм да би. Одоо та шортоо утаал коннектор руу өгнө guys. Зүгээр утаар тэгээд бөөнөр тэр Би дээвэр дээр гарах юм. Өө биш ээ, ингэж гарахгүй штэ. Байж дээш үсэр. Ингээд одоо дээшээ гар. Биш ээ. Дээшээ ингээд үсрээд зүйтэй штэ. Тэгэхээр зүйтэй гэснээс хүмүүс харагдахгүй штэ. Үгүй тэгэхээр чи ямар хэрэг байх юм? Харах юм яаж чад. Нөө Монголын утаа энд хороод ирсэн юм шүү. Болооч дээ. Тийм юм чи юу байсан? Тоош буу яаж чад. Ямар муухай бүрсгэр юм бэ? Яа, машин яагаад явахгүй байна? Машин бүр явж өгдөггүй. Ойлвол дугуй хагарсан юм уу? Нэгт тийм ээ, манай хожсон. За, ингээ миний бичлэгтэй байсан. Та бүхэндээ баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзацгаая. Түр баяртай.